Дэг зөрчигчдэд хариуцлага тооцох асуудлуудыг жоохон бүөр хэлээд яваад байна. Энийг дахиад ярих зүйтэй баха. Энэ асуудлын логик нь ерөнхийдөө сөрөг хүчнлүүгөө хандсан зүйл болж хөөрөх гэдэг юм л да. Тэгэхээр энэний цаад талд бид нэр улсын хурлын гишүүн, за тэр тусмаа одоо ард иргэдийнхээ төлөөлөл бас энэ төлөөллийн зарчмыг, төлөөллийн одоо үгээ хэлэх бодол сонлыг, ард иргэдийнхээ сандыг илэрхийлэх энэ нөхцөл байдлыг л хаах талуугаар бид нар орж байгаа шүү. Тэгэхээр энийг нэг бодтойгоор ергэж нэг хараач. Сайн тэгээ бөөр хэлээд ингээл юу болох шинжтэй болоо явчлаа. Энийг ямар нэгэн байдлаар бид нар ард иргэдийнхээ үгийг хэлэх зүйлийг энэ боодог, хаадаг ийм логик бол угаасаа байхгүй, байж болохгүй. Тийм болохоор бүрэн дүрэн үгээ хэлдэг, бүрэн дүрэн өөрсдийгөө илэрхийлдэг ийм боломж олдсон нь бол нэгдүгээр олох хэрэгтэй. Хоёрдугаар тэр ерөнхий сайдын мэдээллийн цаг дээр өөр сайд орж иж мэдээлэл хийлгэсэн асуудлуудыг болох хэрэгтэй. Бид үндсэн хуулийнхаа дагуу ерөнхий сайдад маш том эрхийг өгсөн. Кабинетээ өөрсдөө бүрдүүлээд бидний энэ улсын хурлын танхимаас баталсан мөрийн хөтөлбөрийг хэрэгжүүлэх ийм боломж болцоог бид нар олгосон шүү дээ. Тэгэхээр ямар нэгэн байдлаар буцаад мөрийн хөтөлбөрийн хэрэгжилт тал дээр бид нар хяналт тавих ёстой. Энийн нэг илэрхийлэл нь бол ерөнхий сайд энэ танхимд орж иж бидэнд тодорхой хариултууд, тодорхой цаг гаргаж өөрөө хурж ирэх ёстой. Энэ бол маш том логик байгаа шүү. Улсын хурлын хяналтын системийн нэг тод илэрлэл нь энэ дээр байж байгаа хэвээр шүү. Улсын орны хэмжээнд хийгдж байгаа ажлууд, орон нутгийн хэмжээнд хийгдж байгаа ажлуудын болж байгаа бүтэхгүй байгаа зүйлүүдийг жинхэнэ учрыг нь олох асуудал чинь бол энэ танхимд ерөнхий сайдтай нүүрт болох асуудал байх хэвээр шүү. Бид үндсэн хууль ярьж байхад бол хэлж ирсэн шүү. За нэг сайд гарч идэг нөгөөх нь хаана юу хийгээ мэдэхгүй тийшээ гараад том толгоолоод ингээд тухайн салбарыг өжигнүүлээд ингээд явчихдаг. Өөр өөрийнхөө бодлоор өөрөө өөрийнхөө интернизм юугаар сандаар ингээд асуудал хандаад явчихдаг. Гэтэл тэрний цаана бол төрийн албан гэдэг асуудал байж байна. Тэрний цаана том хариуцлага гэдэг асуудал байж байна. Тэрний цаана ард иргэдийн илэрхийлэл энгээр дамжиж мөрийн хөтөлбөр засгийн газрын мөрийн хөтөлбөр туссан асуудлуудыг бид нар хянах ёстой шүү дээ. Ард иргэдийн өмнөөс бид нар энэ асуудлуудыг хянах гол механизм чинь бол энд хэрэгжих ёстой байна. Тийм болохоор ерөнхий сайдыг мэдээллийн ерөнхий хэдхэн цаг байгаа шүү дээ. Энэ мэдээллийн цаг дээр ерөнхий сайд өөрөө ирдэг байх гэсэн энэ зарчмын бол үлдээгээ чи гэсэн. Ийм хоёр асуудал байна. За бямцдаг шүү асуулт нар болно. Хууль сонсож байна. За энэ дэгийн зохицуулт түрүү хэлсэн 2007 онд их хурлын гишүүнд бас тодорхой хариуцлага хүлээлэгдэх байх юм. Дэгийн зохицуулт 2007 онд байсан. Энэ зохицуулт бон явсаар байгаа бас жоохон ерөнхийдөө байсан модон хатуу байсан учраас бид бас уян хатан, үе шаттай хөнгөнөөс одоо хүндрүүлэх тийм хэлбэртэй. Ингээдтэй тодорхой үйлллүүдийг нь бас тодорхой зааж өгч байгаа юм аа. Ямар тохиолдолд хуралдаанаас гарах вэ гэхээр гишүүн бусдад саад учруулсан асуулт асуух, үг хэлэхдээ бүдүүлэг үг хэлэх, хэрэглэх, бусдыг доромжлох, нэр төрийг нь гутаах, гүтгэсэн шинжтэй үг хэлсэн бол одоо хуралдаан дараас түүнд үрдсэн сануулгах гол тухай хуралдаанд үг хэлэх ясна гэж. А сая бас аюур сайхан дараа бас хэлсэн. Их хурлын гишүүд баг тийм үү? Бас бусд гишүүдийнхээ үг хэлэх эрхийг хүндэтгэх, санал бодлоо илэрхийлэх хэлэлцүүд оролцох их нь бас хангадаг байх хэвээр. А тэгэхээр нэг гишүүний эрх нөгөө гишүүнийх эрхээр тийм хязгаарлагддаг байх хэвээр. Энэ чи бүгдээрээ ард түмэн төлөөсөн төлөө сууж байгаа. Ингийн тулд одоо тийм хуралдааны үйл ажиллагаа хэм явуулахын тулд ийм дэг орж байгаа маа. За мөн одоо үндсэн хуулинд төрийн хуулийг одоо дээдлэн сахих нь бол үндсэн одоо зарчим, бидний үйл ажиллагаа үндсэн зарчим байна. За мөн бид одоо бас тангараг өгөхдөө төрийн хуулийг дээдлэн сахина гэж тангараг өгдөг. Улсын хурлын тухай хуулинд их хурлын гишүүний одоо үндсэн эрх үүрэг дотор нь байж байгаа шүү дээ. 8.1.21 дээр улсын хурлаас батлсан гишүүний ёс зүйн дүрм хуралдааны дэгийг чанд сахин ажиллах үүрэгтэй энэ хууль. За хоёрдогт нь чуулганы хуралдаанд үг хэлэхдээ бусдын нэр төр алдар хөндөд халтахгүй байх үүрэгтэй. Энэ үүргүүдэд биелүүлэхгүй энэ хуулийг зөрчөөд байх юм бол а дээрэс нь улсын хурлын бус гишүүнийх төрхийг хөндөөд байх юм бол гэдэг агуулгаар орж байгаа хуучин байсан залт, хуучин байсан залтыг илүү одоо уян хатан нээлттэй болгож байгаа болохоос биш бусдаар одоо юу гэдэг нь зөвхөн цөөнхийн дуу хоолойг боомгдуулах гэж боох гэж хийж байгаа битгий ойлгооч, шинээр хийж байгаа битгий ойлгооч, хуучин байсан залтыг илүү уян хатан илүү одоо тийм үү ийч аж дэс таах мэс зүй ойлгосоо гэдэг бас хэлье. За дэгийн тухай хуультай холбоотой бас бус бид судалгаа хийсэн парламентын судалгааны байгууллагаар судалгаа хийхэд бол олон зохицуултууд ят юм билэ. За гишүүдийн эрчим мэдээг хэвлэн нийтлэх, хуралдааны тэмдэглэлээр шаардлага тавих,
замун гişүүдийн чуулганы болон байнгаар хамтдаа ирэхгүй бол албадан ирүүлэх, сануулх болон нэрийн дуудах, донгодох, хатуу донгодох, залбын ёсоор уучлалт гуйлгах, гişүүний бүрийн эрхийн хугацааг тийм үү, эрхийг одоо төр хугацаагаар төдгөл зүүлэх, гişүүний бүрийн эрхийг хэсэгчлэн төдгөл зүүлэх, гişүүнийг эргүүлэн татах, гişүүнийг огцруулах гэд ийм одоо олон хариуцлагыг бус улс орнуудын парламентд сэргэлдэг юм байна. А бид бол ийм одоо хатуу залтууд хэрэглэхгүй байгаа. Эндээс тодорхой сайн хэлдэг одоо цөөхөн залтууд. Энэ бол бас олон улсаас тэгчсэн бас чуулганы хуралдаан төрийн эрх барихын төрийн бодлого тодорхойлох дээд байгууллагын үйл ажиллагааг хэвэн явуулах үүднээс энэ бас гişүүд маань өөрсдөө эрхээ илэхдээ бас үүргээ биелүүлдэг байх ёстой. Ганцхан эрхтэйгээр гэдэг дор биш бидээс үүрэгтэй шүү гэдэг бас энэ сонгогчдын өмнө бол төр ард түмний хүлээс үүрэгтэй гэдэг бас ойлгож ажиллах шаардлагатай. Энэ үүргээ биелүүлэхгүй бол гэдэг үүднээс л энэ асуудал орж ирж байгаа гэдэг өнцгөөс таа гэдэг сараасаа гэж хүсэж байгаа юм аа. Засгийн ерөнхий сайдын мэдээлэл дээр бол бас хэрвээ юу авахгүй бол та бүхэн одоо тийм хэлц явцд нь одоо зөвхөн ерөнхий сайд өөрсдөө мэдээлэл хийдик байхаар бас өөрсдөө болно. Энэ бол яг зайлшгүй тохиолдол бас ийм уян хатан зохицуул байвал өшөө илүү одоо хэрэгтэй мэдээллийг салбар асуудал хариуцсан сайдаас нь сонсвол бас хэрэгтэй байж магадгүй гэдэг үүднээс ийм уян хатан болгосон зохицуулт орж ирсэн. Энийг бол хэлэлцүүлгийн одоо анхдаар хэлэлцүүлгийн явц таахан шийдэх бололцоотой гэж үзэж байна. Үгүй л тэмцэн тэмжээгүй гурал байгаа. За бүх чулууны бүрүүд орчих шин. А за Жадамбын Батэрдийн шин дуудах. Нэг минут. Тэмцэн тэмжээгүй. Төрөө бас нэг асуудал гарч ирж хүнсэн да. Хэрвээ энийг хэрэгжүүлэх юм бол хин нэгэн одоо нөгөө танкмаас гаргадаг а эсвэл буцаж танхим дор орж ирэхт нүүдэн дээр нь хаагаа зогсчээд ийм механизм хэрэг болчих гээд байна шүү дээ. Энийг бид нар яах юм бэ? Тэнд чинь нэг одоо юу гэдэг парламентын цагдаа гэж байх юм уу? Гарын мушга гарах юм уу? Хэрэгжихгүй юм би болчих гээд байгаа байхгүй да. Тэрий чи хин хөөж гарах юм. Тэгээ буцаж орж ирэхэд одоо бүрүүд орж болоод түрүү орж ирсэн алхаж явсан да. Тэгээ буцаад хин хөөж гарах юм. Тэгээ хэрэгжихгүй ийм нэг асуудал гарах гээд энийг яах юм бэ? Бодолцооч бас тийм.